Багшаа санаж байна. Ээж. Хараа шиг ингэдэй. Ээж. Манай ингэж явдаг байхгүй. Тийм үү? Нэг тийм муухай зан вирус л гэсэн үг. Тусал амар халтур аав. Нэг Агаараар дамждаг цар тахал. Миний бодлоор бол юм ханиаднаас гаралтай л гэж боддоо шүү дээ. мэдгүй. Сарсан багаахаасаа гарсан тийм вирус. Эсүүдийг нь алаад тэгээд хүндрүүлээд эрүүл мэндэнд нь халдаад ханиадураад өвдөлттэй болгодог. Дэлхийд даяар 100-аас 200 гаруй улсад маш өргөн тархсан нь аймар байна. Камеберозо ингээ хатдаг. Вируснээ санаандгүй байдлаар одоо тархсан дэлхийн нийтэд одоо ингээд аюул учруулсан. Багтаа нөгөө хүмүүсийг өвдөгдөг. Тэгээд дайсан хүний Агаараар халддаг. Ер нь бол өвчин. Хүмүүсээ бодож санахаар гүдэм том өвч. Хүнд нүүдэлж байгаа нэг гам шиг. Комментор Зүйл шиний гарсан ханиад юм биш үү? битэн вирус. Одоо хүмүүсийн дайсан. Тэгээд дээрэс нь аюултай өвчл. Вирус. Олон олон өвч аваад тэднийг нийлүүлсэн нэг вирус гарч ирсэн л гэж бодож байна. Мэдгүй.